За, энэ ингээд нөгөө шүд цайруулдаг гоё аппаратыг ирсэн. Тэгээд энийг задлж үзэх гээд анх удаага авч ийн үү? Яаж задлах юм бэ? Энэ гэхдээ нөгөө юу нь байдгүй гэсэн. Задлж чаддаггүй юм. Аа, зайн зайг нь авдсан бэл, нөгөө цагны зай шиг бүрэн хий, жижиг зай хийдэг гэдэг чийсэн. За, ингээд задлж үзье. Ямар хөө зүйл байгааг нь тэгэхээр харцгаая. Вау. Аа, ямар хөөрхөн юм бэ? За, ингээд хүн болгоно ингээд тухайн нэг юм гоё шүд цайруулах аппараттай болчихвол гоё юм тий. Аа, ингэж хийгээд эндээ ингээд асаах юм байна. Энд нь гэхдээ нөгөө зайг нь хийдэг гэсэн. Хараа, юм бүр том зай юм бэл. Би тэгээд үзье. Тэгээ энийг хаанаас авдаг гэлээ, нэг газраас авдаг гэсэн. Тэрийг нь одоо заалгуулад очиж авчин, тэгээд аппарат ажиллуулж эхэлнэ. Үнэхээр аваа ингэж өчтөн. За, энэ тэгээ ингээд шүдэндээ хийгээд яах юм. Одоо байдаг хон шүү дээ. За, тэгэхээр дараагийн бичлэгээр